Сайн байцгаана уу эрхэм үзэгчтэй. Ийгл 22 дугаар нэвтрүүлгийн удаагийн дугаар эхлэхэд одоо бэлэн боллоо. Энэ удаа бид нар нэлээд одоо сонирхолтой зочин урьдсан байгаа. За энэ бол Азийн стратегийн хүрээлэнгийн захирал Римийн их сургуулийн одоо зочин профессор Ким Ик Ки гэдэг профессор ирсэн байгаа. За Ким Ик Ки профессор бол Америк нэгдсэн улсын Мичиганы их сургуулийг 1984 онд доктор хамгаалсан социологч мэргэжилтэй. За тэгээд түүнээс хойш Солонгосын Доггукийн их сургуульд бол их олон жил социологийн чиглэлээр багшилж ирсэн. За хүн амын насжилтын судалгааг бол их хвчлэн хийж ирсэн. За сүүлийн үед бол Солонгосын соёлын давлгаа гэдэг чиглэлээр бол сонирхолтой судалгаанууд хийж байгаа ийм сонирхолтой зочин байгаамаа. Thank you very much for accepting our invitation. Бидний урилгыг хүлээн авч ярилцлагад оролцохоор ирсэнд маш их баярлалаа. Ингээд ярилцлага Монголд ямар чиглэлийн судалгаа хийх гэж ирсэн тухайгаас эхлэе. What kind of research you are doing in Mongolia right now? Thank you very much for inviting to this wonderful. Энэ сайхан хөтөлбөртөө урьж оролцуулж байгаад талархаж байна. Монголд үндсэндээ хоёр зорилготой ирсэн. Эхнийх нь Монгол улсын их сургууль дээр Зүүн Азийн, ялангуяа Япон, Солонгос, Хятад дахь нийгэм соёлын өөрчлөлтийн талаар яриа хийсэн байгаа. Хоёр дахь зорилго нь Монголд хүртэл газар авч байгаа Солонгосын соёлын давлгааны тухай судалгаа хийх байгаа юм. Энэ соёлын давлгаа гэдэг нь Солонгосын олон ангид кино, уран сайхны кино, Солонгосын поп хөгжим, Солонгос хэл, Солонгос хоол, кимчи гэх мэтийг хамруулж байгаа юм. Тэгэхээр судалгааны хүрээнд фокус бүлгийн хэлэлцүүлэг оюутнууд болон бусад хүмүүсийн дунд зохион байгуулсан. Language and Korean food, kimchi, something like that. Can you tell us Та Солонгосын соёлын давлгаа гэдэг ойлголтыг нэг тайлбарлаж өгөөч. Хизээнээс ийм давлгаа үүсв? Ямар салбарт голлон нөлөөтэй байдаг гэд. Okay. Actually, the Korean wave was started in the end of 1990s. Солонгос давлгаа 1990-ад оны сүүлээр эхэлсэн. Тухайлбал Хятад HOT гэдэг Солонгосын алдартай хамтлаг Бээжинд ирж концерт авсан. Тоглолт онцгой амжилттай болж Солонгос давлгаа эхэлсэн гэж үздэг. Харин Японд 2003 онд Өвлийн хайрын дүүл гэдэг телевизийн олон ангид кино гарснаар дуулиантай их амжилтад хүрсэн. Дараа жил нь мөн Тэжангум гэдэг кино гарсан. Монголд ч бас гарсан гэж сонссон. I know that this was televised in Mongolia too. Монголд ч бас энэ хоёр алдартай. So, and since then, many dramas and movies, and not only that. Түүнээс гадна маш олон цуврал болон уран сайхны кино, мөн киноноос гадна хэл, гоо сайхны бүтээгдэхүүн, бусад зүйлсийг мөн импортлж эхэлсэн. Түүнээс хойш өнөөдрийн байдлаар дэлхийн 74 орнд Солонгос давлгаа ямар нэг байдлаар хүрсэн байна. Тэр дундаа Африкийн 18 орнд Солонгос олон ангид болон уран сайхны кино үздэг болоод байна. In African countries, they also watch Korean drama and Korean movie. Very interesting. Сонирхолтой юм. Хятад өөрийн кино бүтээлээ хийж байна. Японч гэсэн уран сайхны кино хөгжим гээд хийдэг. Харин яагаад Солонгос кино, поп хөгжим дэлхийд даяар ийм амжилттай дэлгэрч чадав? Okay. Actually, I think we try to understand why it was so successful. Эхний ээлжинд Азийн орнууд ойрхон оршиж буй Япон, Хятад, Тайванд дэлгэрсэн. Учир нь соёлын олон талаараа эдгээр орнууд ойролцоо. Жишээлбэл бүгдээрээ күнзийн уламжлалтай. Бас Хятадын дүрс өсгийг ашигладаг орнууд. Газар зүйн хувьд ойролцоо оршдог. Олон төсөөтэй шинжүүдтэй. Мөн күнзийн сургаалаас ихтэйгээр бүгдээр гэр бүл төвтэй уламжлалтай. Үүнээс гадна Солонгос мэдээллийн технологийн үйлдвэрлэл хурдцтай хөгжсөн. Эдгээр бүх хүчин зүйлс нь хамтдаа амжилтын үндэс болсон баха. So it is had a kind of very successful story. And I believe in my opinion. Миний бодлоор Монголд ч гэсэн Солонгос давлгаа хүчтэй нэвтэрсэн. Манайх бол күнзийн уламжлал байхгүй. Дорны соёлоос ялгаатай нийгэм. Монголд яагаад амжилттай нэвтэрчихсэн гэж бодож байна? And why do you think that it was also successful in Mongolia? That's the reason why I came to Mongolia. I tried to find why it is successful in Mongolia. Харин тийм. Үүнийг ч л тодруулах зорилгоор Монголд ирсэн юм шүү дээ. Күнзийн уламжлалгүйч гэсэн Солонгос кино үздэг, Солонгос хоол, кимчи иддэг. Энд байх богинохон хугацаанд монголчууд Солонгос хоол идэх дуртай, Солонгос кино үздэг нь анзаарэгдсэн.
Би оюутнуудтай ярилцаж байхад тэд Солонгос кино хөгжим сонсдог. Солонгос олон дуртай гэж байсан. Би яагаад Солонгос кинонд дуртайг нь асуухад эхлээд сонирхолтой гэж байсан. Солонгосын кино жүжигчид ир эмгүй их царайлаг, сайхан харагддаг гэсэн. Мөн Солонгосын поп хөгжмийн хамтлагууд дуулахын зэрэгцээ бас бүжгэлдэг нь гоё санагддгаа гэсэн. Singing, dancing together looks beautiful. That's why they said. That's what they said. I believe not only the East Asian country, Mongolia. Зөвхөн Зүүн Аз, Монголд ч төдийгүй Европ, Америк, Латин Америкт бас их хүчтэй түгэж байгаа гэж сонссон. Та бас түрүүн Африкийг ч гэсэн дурдналээ. Эдгээр бүсэд нэвтрэхэд нөлөөлсөн гол хүчин зүйлс нь юу гэж бодож байна? Yes. So what are the key factors that influence the success? Okay, so as I said, in Asia, it is understandable. In Asia, it is pop. Азийн хувьд соёлын төсөөтэй байдлаас болоод амжилттай байх нь ойлгомжтой байх. Латин Америк, Африк гэх мэт өөр соёлтой улс орнуудын хувьд яагаад амжилттай нэвтэрснийг ойлгохын тулд тэдгээр оронд очиж үзсэн. Латин Америкийн Бразил, Аргентин, Европт, Финланд, Нидерланд гэх зэрэг орнуудад очсон. Азийн мөн олон орноор бас явж ярилцлага, судалгаа хийж байлаа. Эцсийн биш гэсэн нэг дүгнэлт хэлэхэд кино, цуврал киноны хийцийн чанар чухал байна. Маш олон хүмүүс өнгө үзэмж сайн байна гэдэг. Олон ангид киноны хувьд бол зохиолын чанар бас их чухал. Үзэгчид дараагийн ангид юу гарах болоо гэдэг хүлээлт үүсгэдэг. Поп хөгжмийн хувьд дуулахын зэрэгцээ бас чадварлаг бүжиглэх нь мөн л сонирхлыг нь татдаг. Миний бодлоор Солонгос давалгаа нь зөвхөн өөрийн уламжлалт суурилсан бол амжилттай болохгүй байсан. Соёл хооронд харилцан нөлөөлөх, холилдох, эрлийдчих үзэгдэл явж байна гэж хардаг. Солонгосын соёл Америк соёлтой холилдохч байдаг юм уу? Жишээлбэл дуучин PCY-гийн Gangnam Style гэдэг дуу байгаа. Дуучин PCY өөрөө тийм царайлаг хүн биш боловч дэлхийд их танигдсан. Магадгүй дэлхийн хамгийн алдартай солонгос хүнч байж магадгүй. Солонгос хүн боловч Америкт амьдарч байсан. Солонгос хөгжмийг Америк орчин туршлагатай холбож чадсанараа амжилтанд хүрсэн баг. Gangnam Style, which is very sensitive not only in Korea but to the world. Probably there is some positive effect from Korean wave. Мэдээж Солонгос давалгаа аялал жуулчлалт, үндэсний брендинг, дэлхийн үзэгчдэд Солонгосын соёлыг таниулах гээд олон эерэг нөлөө байгаа бах. Таны бодлоор Солонгос давалгааны эдийн засаг нийгэмд үзүүлэх гол давуу тал юу байгаа вэ? Main advantages of this K-wave for the economy, for the society. Okay, Korean wave has a lot of effects not only in Asian countries but in many countries, and especially has. Солонгос давалгаа нь зөвхөн Азийн төдийгүй дэлхийн бусад оронд соёлын, эдийн засгийн мөн уламжлалтай холбоотой олон талын ач холбогдолтой. Эдийн засгийн хувьд Япон, Хятад, Зүүн Өмнөд Азийн, Таиланд, Индонез зэрэг оронд өөр нөлөөтэй. Японы хувьд тэд зөвхөн Солонгосын олон ангит драмыг таалдаг бол Зүүн Өмнөд Азийн орнуудад Солонгос кино төдийгүй Солонгосын бүтээгдэхүүнүүд Samsung, LG, Солонгос машинд илүү татагддаг. Өөрөөр хэлбэл Солонгос соёлын бүтээгдэхүүн бусад бүтээгдэхүүнүүд харилцсан бие биенээ дэмжиж байна гэсэн үг. Улс бүрт энэ нь ялгаатай. Эерэг бас сөрөг өр нөлөөж байна. Each country has a different effect. So actually that have some positive effect, also has some negative effects too. What kind of negative Ямар effects? сөрөг нөлөө байна? Actually, I think so. I try to find some. Эдгээр оронд ямар сөрөг нөлөө байгааг тогтоох гэж оролцсон. Гэхдээ миний судалгааны гол зорилго нь энэ давалгаа яагаад ийм өргөн далайцтай болсныг авч үзэхээс гадна хүмүүсийн хандлагыг шинжилэхэд чиглэсэн юм. Маш олон хүнтэй уулзсан. Эрдэмтэд, жирийн хүмүүс, ахмадууд, оюутан залуустай ярилцаж хандлагыг нь лавлаж үзэхэд ихэнх нь хөгжим, драм, кино буюу Солонгос давалгааг нааштай сайхнаар хүлээж авч байгаа боловч зарим хүмүүс залуучууд эдгээр кинонд хит автаж уламжлалт, соёл, зан заншилд сөрөг нөлөө үзүүлж болох юмаа гэж байсан. Энэ бол хамгийн гол сөрөг нөлөө байх. Their own culture. I think that's the most important negative point. So, because of this negative reaction in different countries, do you see any? Иймэрхүү сөрөг хандлагаас болж Солонгос кино, драм зэрэг Солонгос контентын талаар төр засгийн бодлогод хүн ардын төвшөнд өөрчлөлт гарна гэж харж байна уу? Солонгос контентонд ямар нэгэн хязгаарлалт тавих магадлал байх уу? Dramas, musics, do they have some policies restricting the Korean
contents within their TVs, commercials. Actually, in some countries like Taiwan and Japan and Тайван, Япон зэрэг газар ялангуяа хятад засгийн газараас телевизийн эфирийн цагийн хязгаарлалт тогтоож байна. Тухайлбал оргил цагаар Солонгос олон ангид кино тавихыг зөвшөөрдөггүй. Импортлж байгаа зүйлсэд мөн хязгаар тавьдаг. Мөн интернет орчинд хүмүүс Солонгос кино, урлагийн ододын эсрэг хуурамч цуурхалт цацах нь бий. Улс болгонд л ялгаатай. Харин танай орны хувьд засгийн газар нь хязгаар тогтоодоггүй. mostly they let the common people do that. So that's the weird situation at this point of time. How about Mongolia? Монголчуудын хувьд ямар байна? Сөрөг хандлага хэр байна? Өнөөдөр үндсэндээ Монголын контентын зах зээлд Солонгос соёлын бүтээгдэхүүн давамгайлчаад байна. Mongolian content market. Yes, so far, even though I stayed in Mongolia in a short period of time, but I talked to many people. Монголд богино хугацаагаар ирсэн ч оюутнууд энгийн хүмүүстэй уулзаж яагаад хүн их үздэг эрг сөрөг талуудыг тодруулах гэж оролдож байна. Ихэнх хүмүүс Солонгос зүйлсэд дуртай байна. Гэхдээ хүүхэд залуус багаасаа Солонгос кино, дуу хөгжим, бусад эд юмсад дурлах нь уламжлалт Монгол соёл зан заншлыг үгүй болгоно гэж зарим нь санаа зовниж байгаагаа илэрхийлсэн. Би ч үүнтэй санал нэг байна. To some adjust how to do it. Since it's very important in terms of the soft power projection for South Korea. Өмнөд Солонгосын хувьд зөөлөн хүчний бодлого явуулахад чухал. Солонгосын дүр төрхийг таниулах, экспорт, гоо сайхны бүтээгдэхүүнийг дэмжихэд мөн чухал. Солонгосын төр засгаас энэ салбарыг татварын бодлого, холбоо сүлжээгээр дэмжих, авиасныг хөгжүүлэх зэрэг дэмжлэг үзүүлдэг байх гэж бодож байна л та. Засгийн газраас ямар голлох дэмжлэгийг үзүүлдэг вэ? Some networking in terms of developing the talents for the Korean production. What are the key supports from the government? Korean government. Yes. Actually, in the beginning, Korean government didn't do anything for the diffusion of Korean culture. I mean, Korean. Яг үнэндээ ихэнх үедээ Солонгос соёлыг түгээхэд засгийн газраас ямар ч дэмжлэг үзүүлж байгаагүй. Хэдий тийм ч Солонгос давлгаа өргөн хүрээнд хүрсэн. Олон оронд очсны дараа Солонгосын засгийн газраас дэмжлэг үзүүлэх гэж оролдож ирсэн. Нэгэнт энэ давлгаа хүчээ авсны дараа Солонгосын экспортыг нэмэгдүүлэхэд чухал боломж гэж үзэж дэмжиж эхэлсэн байдаг. Зөвхөн соёлын экспортоос гадна хоёр улсын харилцан ойлголцол хамтын ажиллагаа хөгжүүлэхэд ч чухал нөлөөтэй гэж ойлгосон. Тэгээд сүүлийн үед зарим нэг урамшуулал үзүүлэх, хөрөнгө оруулалт хийх болсон. Гэхдээ Солонгосын засгийн газрын үүрэг их биш, маш өчүүхэн гэж хэлж болно. But actually the role of Korean government is not that big. It's a small part, I think. In case of Mongolia, Mongolia's trying to develop its small. Монголын аваад үзэхэд жижиг боловч өсч буй контентын зах зээлийг хөгжүүлэх гэж оролдож байна. Багахан хэмжээнд боловч олон ангид кино, pop хөгжим зэрэг сонирхолтой хөтөлбөрүүдийг гаргаж байгаа. Таны зүгээс энэ үйлдвэрлэлийг дэмжиж хизээ нэгэн цагт Монголын гисэн давлгаа үүсгэхэд чиглүүлэх дэмжлэг бодлого санал болговол юу байх вэ? So that we would be able to start kind of Mongolian wave someday in the future. Yeah. I think one of the good point is that some students already mentioned that one of the positive points of Korean wave is they try to learn something, some kind of a process of how Korea. Нэг санаа бол мэдээж Солонгос давлгаа амжилттай болсон хэрхэн ажилдаг тухай дуршлагаас сайн суралцах хэрэгтэй байх. Мөн зарим оюутнууд Солонгос киноноос хэрвээ сайн ажиллах юм бол амжилтанд хүрч болох юм байна гэдгээ ойлгож урам зориг авсан гэж хэлж байсан. Мэдээж өмнө дурдсны дагуу хэтэрхий их байвал бас сайн биш байх. Ер нь соёл нэг газараас нөгөөд шилжиж байдаг боловч нэг урсгалтай байх нь оновчтой биш. Харин Солонгос Монгол соёлын төлөө харилцсан байж ойлголцол хамтын ажиллагааг дэмжих юм. Мөн хамтран ажилласнаар хоёр чиглэлд хөгжих боломжтой. Монголын засгийн газар энэ талаар ямар бодлого явуулдгийг мэдэхгүй юм. Гэхдээ хоёр тал байгаа засгийн газар байгуулах хүмүүс хамтран ажиллах нь л чухал байгаа юм. Culture is mostly for both governments or both organization or some people have an idea working together in cooperation. Хэрвээ та Монголын соёлын сайдын оронд байсан бол энэ чиглэлээр юу хийх байсан бэ? Okay, this is a very difficult question, but
I think I can. First of all, I can think. I try to accept the good points, of course. Good points. Хүнд асуулт байна. Монгол залуусыг урамшуулах тэднэр үлгэр жишээ загварыг бүтээх хэрэгтэй. Солонгос давалгаанд сайн бас саар зүйлсж байгаа. Иймд сайн зүйлсийг нь ялгаж харах. Мөн Солонгос байгууллага хувь хүмүүстэй хамтран ажиллах хэрэгтэй. Соёлын нэг урсгалтай, нэг талын нөлөөлөл бол нэг их сайн зүйл биш. Харин хоёр талтай хамтын ажиллагаал амжилтад хүргэнэ. So try to find some kind of mechanism to do something for it. Do you see any? Because I was reading in one of the websites that this Korean pop culture, this Korean wave. Би нэг сайтнаас Солонгос кино дуу хөгжмөн залуусыг гоо сайхны мис ажилбарт донтуулах нөлөө үзүүлж байна. Ялангуяа кино урлагийн оддыг дуурайж ижилхэн харагдах гэсэн хандлага байна гэж уншсан. Ийм хандлага үнэхээр ажиглагдаж байна уу? Go to that cosmetic surgery many times to try to emulate to look exactly like their idols in the Korean dramas. Do you see this trend is happening? Yes, I saw these kind of things happen. So many young people come to Korea to have the plastic surgery. Many Chinese and Japanese, also some other countries, they come to Korea to do plastic surgery to look like, as you said, is like some Korean entertainer. But I don't think it's a good way. Иймэрхүү зүйл болж байгаа. Залуучууд Солонгост очиж гоо сайхны хагалгаанд ордог. Япон, Хятад гэдэг гадны орнуудаас хүмүүс ийм зорилгоор ирдэг. Мэдээж гоо сайхны өөрчлөлт хийлгэж болно. Гэхдээ кино, урлагийн од шиг адилхан болох гэж хийх нь сайн зүйл биш юм. Монголчууд гэхэд өөрийн уламжлал, шинж чанартай түүнийг хадгалах гэж оролддог. Хэрхэн хяналт тавихыг сайн хэлж мэдэхгүй ч уламжлалаа хадгалах нь л чухал. Гэхдээ тодорхой төвшөнд бусад соёлтой холилдох нь бас л амжилтанд хүргэнэ. Жишээлбэл Gangnam Style дууны хувьд Солонгос стайлыг Америкт туршлагатай хослуулж чадсан. Энэ бол соёлын эрэл эзжилтийн нэг жишээ юм. Даяаршлын үр нөлөөгөөр зөвхөн нэг соёл төдийгүй дэлхийн бараг бүх орны соёл холилдох шинжтэй байна. Энэ бол ямар нэгэн бодлогоор бус бараг хар аяндаа болж байгаа үйл явц юм. Харин хэрхэн хяналт тавих, хамтран ажиллах вэ гэдэг л гол асуудал болж байна. Not only one culture, but every culture is mixed. So because of mixed, we cannot control coming and going. But by doing some to have a better enactment, we can cooperate. So as I said, hybridization is a natural thing. But the problem is how to control, how to cooperate. So to a certain degree, we have to make some points. With regards to the international contents in international Солонгосын мэдээллийн хэрэгсэл дэх гадаадын дуу, кино зэрэг контентуудад зориулсан зохицуулалт байдгүй. Тухайлбал Холливуд, Болливуд гээд бусад орны контентэнд зориулсан. Bollywood or other countries. In Korea? Yes. We used to have that long time ago. And now still some kind of Нилээд дээр үед ийм зохицуулалт байсан. Одоо ч зарим нэг зохицуулалт байгаа. Яг ямарыг нь сайн санахгүй байна. Учир нь зохицуулалтууд байнга л өөрчлөгдөж байдаг. Гэхдээ өмнө нь маш хатуу зохицуулалт байсан. Одоо бол тийм биш болсон. But anyway, there's a certain kind of restriction and regulations. So you mentioned in previously that Та өмнө нь Зүүн Аз дахь нийгэм соёлын өөрчлөлт гээд лигс уншсан гэсэн. Яг ямар өөрчлөлтүүд болоод байна? Энэ өөрчлөлтөнд Монгол орж байна уу? these changes also is it covering Mongolia or not? Actually, I had a lecture on the East Asia, mostly Korea, Japan, and China. Okay. I tried to show something about the tradition of Confucianism, the effect of Зүүн Азийн орнууд Солонгос, Япон, Хятад орны хувьд күнзийн уламжлал, күнзийн нөлөө маш урт хугацаанд байсан. Күнз нь 2500 жилийн өмнө амьдарч байсан боловч сургаал нь Зүүн Азийн орнуудад хүчтэй нөлөөлсөн юм. Мөн соёл нь хэрхэн өөрчлөгдөж ирв гэдгийг хөндсөн. Монгол ч гэсэн Зүүн Азийн бүс нутагт хамрагддаг. Магадгүй ирээдүйд Монголын тухай соёлын судалгаанд оруулж, уламжлал, соёлын хамтын ажиллагаагаар хамтын хөгжилд хүрэх тухай тусгах боломжтой.
In the future, maybe I can do some more work, including Mongolia, and we can try to find some kind of cultural background, tradition, and how to develop. We work together for the mutual development. Солонгос, Япон, Хятадын соёлд ямар голлох өөрчлөлт гараад байна вэ? Okay, as I mentioned, the Confucianism was the most important philosophy and political mechanism. But since Күнзийн уламжлал хамгийн чухал гүн ухаан, улс төрийн механизм байж ирсэн. Түүнээс хойш олон жилийн хугацаанд өөрчлөгдөж ирсэн. Дэлхийн 2 дугаар дан, Японы булан эзлэлт, Солонгосын дан, аж үйлдвэржилт, орчин үеийн үйл явц, мэдээлэл технологийн салбар, даяаршил зэрэг олон зүйл явагдсан. Энэ хугацаанд соёлч мөн өөрчлөгдөн хувьсаж ирсэн. Сонирхолтой нь Солонгос соёл бусад орнуудад Солонгос давлгаа болон экспортлогдож байна. Олон соёлыг амжилттай хослуулсны давуу талаа гэж харж байна. Korean culture will be exported to other countries as a Korean wave. But somehow it happened that way. Yes. So as I mentioned, it's because of kind of mixture of some cultures and some, I think Korean wave is kind of successful story of a good example of a hybridization. Okay, our time for interviews. Бидний ярилцлагын цаг маань дуусах төхөж байна. Танд Монгол үзэгчдэд хандаж хэлэх үг байвал хэлнэ үү? For Mongolian viewers. Okay, actually I came to Mongolia for the first time. Long time ago I wanted to come to Mongolia because I understood that Mongolia is a kind of country. Би Монголд анх удаа ирж байна. Их эртнээс очихыг хүсэж байсан. Яагаад гэвэл Монгол Солонгостой их ойролцоо гэж санагддаг. Солонгосчууд бид нар Монголд холбоотой төрдөг. Тэгэхээр бид түүхийн шижмээр маш ойрхон холбоотой байсан байж таараа. Гэвч ирж чадалгүй удсан. Монголд ирсэн сэтгэл маш өндөр байна. Монголчууд их ээлдэг. Бид маш сайн хамтарч ажиллах боломжтой юм байна. Оюутнууд багш нартай уулзсан маш сайхан үр дүнтэй байгаа. Дахин ирэхдээ баяртай байх болно. Монгол найз нөхөд, Монгол хүмүүстээ маш их баярлалаа. Very good result this time. So I'm happy to come again. So I thank you very much the Mongolian friends and Mongolian people. Thank you very much. За тэгэхээр бидний урилгыг одоо хүлээж авч хүрэлцэн ирсэн Ренмийн их сургуулийн профессор, зочин профессор, мөн Азийн стратегийн хүрээлэнгийн захирал Ким Ик Ки профессоргууд одоо баярлалаа. Тэгэхээр бол эднүст хурж ирж одоо Солонгос соёлын одоо давлгаа юм соёлын түгэлтийн, соёлын экспортын тухай маш сонирхолтой яриа өрнүүлсэн юм сонирхолтой яриа байлаа. Та бүхэнд бас сонирхолтой мэдээлэл болсон байх гэж итгэж байна. Баярлалаа. Манай энэ удаагийн дугаар одоо үгээр өндөрлж байна. Thank you very much. Баярлалаа. Маш сонирхолтой ярилцлага байлаа.